дэлхийд гарах гэж бол сайхан залуучуудын өсөж индэж байгаа багттай зүйл тий. Ингээд гараад ирж байгаа хөөхт болгоныг би одоо Монгол гэдэг нэрийг цуураатуулж явах хэрэгтэй. Сайхан хөөхтүүдгээ санаж байна. Азийн хүүхдийн уран зургийн үзэгсэлэн энэ сарын 12-наас 16-ны өдрүүдэд Монголын урчуудын эвлэлийн хорооны үзэгсэлэнгийн танхимд тавигдана. Шийдвэр гарах түвшинд хүүхдүүд үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлэх боломж бололцоо хомс байдаг. Тэгвэл хотын дарга хүүхдүүдийг хүлээн авч өөрөө уулзсан байгаа. Энэ уулзалтанд нийслэлийн 9 дүргийн хүүхдүүд оролцсон байгаа. Нийтдээ 20 гаруй хүүхдүүд уулзаж одоо хотын даргад өөрсдийн өмнө тулгараад байгаа олон асуудлуудыг тавьсан юм. Жишээ нь хэд автозамын ослоос болж хүүхдүүд маш их бэртэд гэмтэж мөн амь насаараа ингээ хохирч байна. Энэ асуудлыг шийдэж өгөөч юм уу? Дэд бүтцийн асуудлаас болж хүүхдүүд бас гэмт хэрэгт холбогдох мөн гэмт хэрэгт өртөх юм боломжууд нь их өндөрсөж байна. Мөн одоо гэр хорооллолт хүүхдийн тоглоомын талбай тутмаг байна гэх зэрэг маш олон асуудлуудыг хүүхдүүд хотын дарга тавьж байсан. Хотын дарагч энэ бүх асуудлуудыг өөрийн одоо ажилдаа тусгаж авч хэрэгжүүлнэ гэж хүүхдүүдэд амласан. Энэ уулзалт ер нь сар болгон одоо уламжлал болгон зохиогдохоор болоод байгаа юм аа. Хүүхдүүдийн хувьд шийдвэр гаргах төвшөнд дуу хоолойгоо хүргэж байгаа нэг боломж учраас энэ уулзалтанд олон асуудлуудыг дэвшүүлж тавьж байлаа. Юуны төрөнд хүүхдэд ээлтэй дэд бүтцийн асуудлыг шийдэж өгөхийг хүссэн юм аа. Жишээ нь гэр хорооллын замд гэрэлтүүлэг байдггүйгээс хүүхдүүд гэмт хэрэгт өртөх явдал ихссэн. Автозамын хувьд хүүхдэд зориулсан тэмдэглэлгээ байдггүйгээс жилд дунджаар 30-40 хүүхэд нас ордог. Энэ нь бүхэл бүтэн нэг ангийн хүүхдүүд жилийн дотор амнасаар эрсдэж байна гэсэн үг гэж ярьж байлаа. Жирийн хүүхдүүдийн сургууль хүртэл байх нөхцөлгүй тийм газар манай сургууль байдаг. Тэр нь амар бэрхшээлтэй. Яагаад гэвэл одоо 100 байлгач амар их замд хүжээтэй байдаг швэ. Хүн болгоо мэдчихэж байгаа. 100 байлгаар явхаас өмнө аа ийгэл такси ярахч хүмүүс 100 байл явахгүй гэж хэлдэг. А яг тэр замаар бол яг Монголын ирээдүйн нэг хэсэг бид бол айгүй төгшөөл төгшөөлтэй төгсөөртэй өдр болгоо явдгалтай. Монгол улсын үндсэн хуулийн хүүхэд ерөнхий боловсролын сургууль дүн төлбөргүй суралцсан хэмээн заасан байдаг. Гэвч бодит байдал хүүхэд номны мөнгө, анги засвар, сонин тараалт гэх мэт зүйлээс болон хичээл засварт хавтал өдөр ирэх тусам нэмэгцээд байна. Тэр бид нар зөндөө асуудлууд өгдөг. Та бидэртэй харин яаж хамтарч ажиллах вэ? Бидний ажлыг яаж дэмжих вэ? Тодорхой асуудлуудыг шийдэх чиглэлээр хамтрыг гэж бодож ирэл дээ бид таартай. Жишээ нь бол нэр одоо хэдүүлээ манай Улаанбаатар хотын өнөөдөр амдрын одоо гудамжны юу гэдэг хөтөлбөр энэ Улаанбаатартай очиж байгаа бүтээн байгуулалт маань хүүхдийн аюулгүй байдлыг хангах тэр шаардлагыг хэр одоо нийлүүлж чадчихэв нэ гэдэг яагаад хэдүүлээ хамт судалж үзэж одоо судалж үзэж олно шүү дээ тийм ээ. Хотын даргын хувьд анхааралтай авах ихний асуудал нь хот төлөвлөлтийг хийхдээ мөн барилга байшин барих шин зөвшөөрөл олгохдоо хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлэхэд зориулсан шаардлагуудыг тавьж байхаа амласан юм аа. Тэгэхээр иргэдийнхээ эрүүл аюулгүй байдал тэр дотроо бол хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг одоо хангасан ийм байдлаар бүх одоо энэ хотын үйлчлэгээ явах хэрэгтэй. Анхаарч та нар бодоод үзэлтэй өнөөдөр бид нэр хүүхдүүдтэй эцэгхнэр нийт ялангуяа одоо баг хүүхдүүдтэй гудамжинд сургуульд дангаар ингээд явуулчих чадахгүй шүү дээ. Тэгэл яаж юм бөхөр машин суугаад хаваал ингээд тэгэл яваал одоо тэгэл төгсрэлт чи тэгэл өөрсдөө ч ажиллаа алдаад ингээд бид нар уг нь зүүн нь бол хүүхд маань гудамжинд орлоо аюулгүй л байх хэрэгтэй байхгүй юу? Тэ мэ? Бид нар тэнд ихтэй байх хэрэгтэй шүү дээ. Сургуультай явсан тэрний төлөө айл суучиж болохгүй байхгүй юу? Улс их орны ирээдүйн хүүхэд багчуудын гарт байдаг. Тиймдээ ч нийслэлийн жинхэнэ иргэдийг хүмүүжүүлэхийн тулд тэдний санаа бодлыг одооноос сонсч эх орон сэтгэлгээг суулгаж хөчөртэй. Өнөөдөр хүүхдүүд өөрсдийнхөө урд тулхамдаад байгаа олон асуудлыг хотын дарга тавьсан. Тэрээр эдгээр бүх асуудлыг анхааралтай авч ажиллахаж мэдгдсэн. Нэг удаагийн уулзалтаар хүүхдүүдийн дунд тулхамдаад байгаа олон асуудлыг шийдчихгүй нь ойлгомжтой. Тиймээс хүүхдтэй холбоотой асуудлыг шийдвэр гаргах төвшөнд хилцэх бүрт тэдний төлөөллийг оролцуулах талаар нийслэлийн хүүхдийн холбооны гишүүд хотын дарга тавьсан юм. Хэрвээ хүүхдүүд өөрсдөөгөө холбоотой асуудалд оролцсон шийдвэр гаргах түвшинд нөлөөлж чаддаг болчихвол үүнээс зүйтэй санаа гэж байхгүй юм аа.
За сүүлийн үед бол төрийн дэд одон медал цол хэрэгэн бол үн хүндээ алдаад байгаа гэсэн шүүмжлэл нийгэмд бий болоод байгаа. Тэгвэл өөрсдийн нөөрэх хичээл зүтгэл хөдөлмөрийн үр дүнд соёлын тэргүүний ажилтан гэх энэ эрхэм хүндэд цол тэмдгээр ингрэмэлсэн авьяаслаг өгтийн талбар сурвалжлагыг одоо та бүхэнд хүргэж байна. Энэ хүүхдүүд бол X-Rovsus уран нугалтын төвд хичээлдэг уран нугалтын жүжигчд байгаа. Бүгд найрамдах хятад ард улсын ууч аауд болдог дэлхийн А зэрэглэлийн циркчтэн тэмцээнээс хошоо хүрэл медаль авсан юм авьяаслаг охид байгаамаа. Энэ өгтийн хувьд бол доод тал нь 7 жил, дээд тал нь 10 жил уран нугалтаар бол тасралтгүй хичээлж байгаа юм хөдөлмөрч охтууд байсан юм. Бидний сурвалжлага бэлтгэхээр очиход бол дараагийнхаа том тэмцээнд энэ охт маань одоо бэлдээд байжсэн. Ер нь бол 6 хүүхдийн тэмцээнд баг оролцож одоо оролцсожсэн бол одоо 5 хүүхэд дараагийнхаа тэмцээнд бэлтгэлээ хангаж байгаа юм байлаа. Ягаад гэвэл одоо нэг хүүхэд нь олон улсад одоо нэр хүндтэй нарны циркэд жүжигчнэр, гол дүрийн жүжигчнэр ажиллаж байгаа юм одоо уран нугалтын төвийн багш бидэнд ярьж байсан юм а. X-Rovsus уран нугалтын төвийн авьяаслаг 6 өхөн соёлын тэргүүний ажилтан гэх эрхэм хүндтэй цол тэмдгээр өнгөрсөн жил ингрэмэлсэн. Тэд дэлхийн 5 төвийн шилдэг жүжигчд оролцдог олон улсын циркчдийн тэмцээний хошоо хүрэл цомын эзэд. Хамтлагийн хамгийн бага настай нь одоо 14-тэй. Энэ охиныг Алтчин гэдэг. Алтчин охины хувьд уран нугалтаар хичээллээд 7 жил болж байгаа. Би бол олон улсын А зэрэглэлийн тэмцээнээс хошоо хүрэл авсан. Тэгээд тэрэндээ намаг бол манай аав тэгээ манай хичнэр маань маш их тусалсан. Тэгээл жоохон махтай гэр мэртэй нугарч байгаа. Тэгээл тэрнээс ашиг үү нугарсан. Хүүхдүүдийн хувьд дор бүрний олон улсын чансаа өндөртэй уралдаан тэмцээнд оролцож амжилт гаргаж байсан. Хамгийн өндөр амжилт үзүүлсэн тэмцээн бол бүгд найрамдах хятад ард улсын ууч аауд болдог олон улсын циркчдийн тэмцээн. Дэлхийн хэмжээнд А зэрэглэлийн 3 тэмцээн болдог. Үүний нэг нь 2 жил тутам цохогддог ууч аавын тэмцээн юм а. Охтын хувьд тэмцээнд явсан сэтгэлээсээ бидэнтэй хуваалцсан юм а. Бидний хувьд бол Монголоо төлөөлөн орохдоо тэр нөгөө нэг тэнцвэр нугаралт хоёрыг хослоллон хийсэндээс илүү ихдээ доноо авсан. Тэгэхээр Монголынхаа үзүүлбэр одоо Монгол гэдэг бол ийм байдгийг шүү гэдгийг бол гаргахыг хичээсэн байгаа. Тэр 2009 оных бол хоёр өөр номераар орсон. 2009 онд болохоор тийм игуана гэдэг айгуу тийм сүртэй темптэй аймаа энэ дээр хүрчтэй хөдөлгөөнтэй. Тэгээд 2009 онд болохоор Монгол одоо уян хатан чанар нугараач хүний тийм тиймэрхүү юм үзүүлэхийг илүү зорьсон. Гин нугаралтын чиглэлээр 10 жил хичээлж байна. Үр жоохноос аль явчихсан юм. Тэгээд ер нь бол хэцүү, маш их төвчээр шаарддаг. Хамгийн анх ингээд сонголт гэдэг жисэн бол дараа нь хүчний юм хүм гэл юмхтэй хөвгт ч юмс хэцүү шүү дээ. Тэгэл тэнцэр мэнцэр гэл их чадал шаардсан юм хийдэг. Бүгд зэрэг нэг гарын тэнцрийн үзүүлбэр зруулаа зэрэг гэж үзүүлсэн баа. Тэгээд Монгол дүрдэн байгаагүй шин төрөнг сэтэж гарч үзүүлсэн. Тэрнгөрөө илүү давталтай онцлогийн тэрнгөрөө давталтай онцлог. Ер нь яг тэнцвэрийн юм уралгаар хичээлэхэд уран нугалтаа хослуулаад хичээлэхэд ер нь бэрхшээлтэй зүйл нь юу вэ? Бэрхшээлтэй зүйлхэд тэр нь гайгүй. Анх сурахад л ер нь хэцүү шүү дээ. Одоо чи их жишээ нь нэг гар дээрээ тэнцвэрээ бариад хэдэн секунд зогсож чадах вэ? Нэг гар дээрээ дор хаяж доотл нь 2 минут. Тэгээд тэрнээс дэше ол хэд ч хамаагүй зогсож тийм удаан хийдэг. Энэ бол тэдний ууч аавын тэмцээнд үзүүлсэн үзүүлбэр. Монгол төдийгүй уран нугалтын урлаг өндөр түвшинд хөгжсөн хятад улсын жүжигчдийн хийдэггүй шин шин элементүүдийг оруулж өгснөөр онцлог болсон. Жишээ нь үзүүлбэрийн энэ хэсэг бол 6 гарын соло үзүүлбэр. Энэ үзүүлбэрийг хийж гүйцэтгэхэд жүжигчдээс асар их чадвар, ахвалж самбаг шаарддаг байна. Охтыг уралдаан тэмцээнд оролцож амжилт үзүүлэхэд нь хамгийн их нөлөөлдөг хүн бол бод багш. Бод багшийн хувьд жүжигчдийнхээ бүхэл үзүүлбэрийг Битанг тэгэлтгэ. Олон улсын уралдаан тэмцээнд шударга босршуулт хаяа гардаг. Энэ нь хүүхдүүдийн урам зоригийг мохоохгүй гэхээс эмзэглэж авдаг тухайга бидэнд ярьсан юм а.
цаанаас нь шүүгчийн одоо юуг л зохицуулах одоо хэцүү болсон л да. Тийм учраас заримдаа бид нар шүүгчтэй яваа, заримдаа шүүгчгүй явдаг тал дээр бас жоохон баал даруулдیں۔ Тэгээд ерөнхийдөө бол хүүхдүүдийн жишээлбэл одоо рейтинг нь нэлээ өндөрт одоо 1-р юм уу 2-р байранд одоо гарцаагүй байлаа гэсэн рейтингтэй байхад бол цаанаас нь шүүгчтэй ирсэн номерууд бол тэгэл яаж иж байгаа л ингээл гараал иртэл юм байлээ. Тэгээ 2 ч удаа тэрийг үтсэн. Тэгээд ер нь бол дараа дараа чи удаа Монгол улсад одоо мэрэгжлийн шүүгчнэр бол маш их сайхан цохион байгуулалттайгаар аливаа тэмцээн уралдаанд одоо аль ч одоо хуурай уран бүтээл хийж байгаа тийм ээ. Тэмцээн уралдаанд оролцож байгаа хүмүүст Монгол улсаас тэр шүүгч гэдэг тэр том юуг бол их сайхан цохион байгуулж өгөх хэцүүтэй байхаа гэж бодчихно. Аливаа авиасыг цохирлтгүй хөдөлмөрөөр усалж тортож байж уруулдаг. Энэ жишгээр уран нугалтын төвийн авиаслаг охтын 10 жилийн хөдөлмөрийн үр шимийг Монголын төр өндрөөр үнэлжээ. Энэ үзүүлбэр бол тэдний X Spider гэх шин номер. Амжилт гаргах оргил насандаа эдгээр охид дараагийн том тэмцээнд шаргуу бэлдэж байгаа нь энэ. За үзэгчдээ энэ 7 хоногийн хүүхдийн мэдээний тайм нь үгээр өндөрлж байна. Дараа 7 хоногт та бүхэнтэй бид шин сонирхолтой мэдээлэлтэйгээр эргэж уулзах болно. Түр баяртай.